санаа та бүхэнд энэ өдрийн мэндийг хүргэе. Сөв хөгжлөх хөтөлбөрийн оролцогч 15 дахь цэцэрлэгийн бүлгийн багш Одон Чимэг байна. Бага насны хүүхдийн эрүүл ашид хүрэх хэрэглүүрэн чирэгжүүлэлт бөгөөд гадна татны орчны өөрчлөлтөнд дасан зохицох үйл явц дутмаг байдаг учраас амархан даарч халдвар хуурай ба чиглэг агаарт хэд ягаан хүчил төрөгч дутмаг байдаг учраас дараах мэдээллийг та бүхэндээ хүргэж байна. Цэцэрлэгт хүүхдийн нархлаг чирэгжүүлэлтийн анхаар хэрхэн дэмждэг вэ? Хүүхдийг нар, ус, агаараар чирэгжүүлдэг бөгөөд цэцэрлэгийн насны хүүхдэд хамгийн тохиромжтой хүлийг усан дурах арга юм аа. Чирэгжүүлэлтэд ашиглах хэрэгслүүн нь сав, алчуур оноо, мөн тасалгааны хэмнэл 22-18, усны хэмийг зөв тохируулах хэрэгтэй. Усны хэмийг хэмжих термометр байхгүй тохиолдолд гарыг тохоогоор усан дурч шалгана. Усан хөлийг дүрхтээ усны хэм нь 36 хэмээс эхэлдэг. Хүүхэд мөн 50 байх ёстой байдаг юм аа. Хүүхдийн хөлийг савтай усан дүрж суулган, хоёр хөлийг нь ээлэлэн усаар сайтар шавшиж өгнө. Нийт 15-20 минут суулгаж, хуурай алчуураар хөлийг зөөлөн дарж арчиж өгнө. Үүний дараа хүүхдийг таатай унтуулах зорилгоор цэгэн элэг хийж өгөх хэрэгтэй байдаг. Хүүхдийн хөдийг барихын өмнө гарыг хооронд нь тосолж сайтар үрж өгнө. Хөлийг цэгтлэн зөөлөн дарж нохорч дарж барина. Хөлийн хурууны цэг бүр дээр зөөлөн дарж имэрч барина. Хөлийн уулын хонхорыг эрхийн хуруугаараа зөөлөн дарж долоовор хурууг нуглан хөнгөн тохно. Дараа нь сайтар хөлийг илж өгнө. Хөлийн уул нь бүх дотор эрхтүүдийн биологийн идэвхтэй цэгүүд байрладаг тул 5 цул 6 сав эрхтний үйл ажиллагааг дэмжиж дархлааг сайжруулж хүүхдийг амрааж тайвшруулж өгдөг байна. Өнөөдрийн зөвлөмжөөр хүүхдийнхээ дархлааг эм хэрэглэхгүйгээр чирэгжүүлэлтийн агаар хэрхэн дэмжих боломжтой танилцууллаа. Иймээс эрхэн хүндэт эцэг асрах явуулагч та бүхэн 103 сар дээрх чирэгжүүлэлтийг хүүхдэд тогтмол хийснээр аливаа нэг өвчнөөс урьдсан сэргийлж дархлааг дэмжих болно. Чирэгжүүлэлт бол эрүүл мэндийн үндэс юм. Анхаарал тавьсан явдал та бүхэндээ баярлалаа.